Бүр ингээ баас идэж байгаа юм шиг. 10-аас бүр тэг. Бүр хасах 100 бүр. За, hi guys, өнөөдөр бид бүгд 20 өөр төрлийн амтлагч нарыг ерөнхийдөө бол тэр дор нь шууд идэж үзэх гэж байна. Ямар ч тийм юмтай болгоогүй, хувь хуваарь нь шууд. За, эхнийхээ шууд идье. Лаврын навч. Йоо, ямар бэлээ амжсан бэ fuck. Нөгөө залгин заяа. Яа. Энэ 10-аас 3. Энэ хоолондоо яаж хийд юм бэ? Йоо. Daddy, chill. За, next. Хар перц. Хар перц. Одоо шууд сая өнөө дөнгөж сая дэлгүүрээс авсан. Харагдаж байна уу? Энэ харагдаж байна уу? Яг нэг шиг. Гэхдээ миний толгой гээд зах юм. Хар перц. М? Гайгүй юм шүү. Шугуурыг. Гайгүй юм шүү. Oh my God. No. Ямар шижигэн амттай юм бэ? Oh my God. No. Oh my God. Залгицаа. Хар перц 10-аас бүр 1. Гурав дахь нь укроп. Укроп. Зелень сушиная. Зелень сушеная. Яа, тэгтээ энэ яг нэг нүүрлэх бүр пүх. Oh my God. За, яг юм жижигхнийг амсаж үзье за. Яг энэ жижигхнийг. Өө гүл амьсгалцсан. Гайгүй ч юм уу? Үнэхээр амтгүй юм шүү. Гайгүй юм байна. Энэ ч гайгүй юм байна. Энэ ч гайгүй юм байна. Гэхдээ бас дажгүй, бас дажгүй. Саяны эхний лавровын листээс бодвол бас хамаагүй дээр. Гэхдээ дажгүй. Дажгүй. 10-аас 5. За, мэдэхгүй. Дараачих нь. Гвоздик Силая. Oh my God. Та нар энийг үнэртэж гин үү? Үнэртээд үз дээ. Үнэртээд үз дээ. Йой. Энэ яг юунд хийдийн? Энэ яг нөгөө юу шиг, энэ яг нэг хэлбэр нь нөгөө нэг юм шидэт хохиор шиг юм шүү дээ. Гэхдээ доторх нь үнэхээр л яг ийм хэлбэртэй байдаг нас. Нар та this tiny thing танд харагдаж байна уу? За, энийг за нэг амсаад үзчихье. Энэ юм шоколад амттай байна. Би шоколад ч нэг юм хар шоколад. Хар шоколад байдаг шүү дээ. Өдөр миний хэл мэдээгүй болцсон. Хэл миний үзүр мэдрэх байсан. Хар шоколад шиг амттай. Гэтэ миний үзүр мэдрэх ярьшлаа. 10-аас 8. Бусдыгаа бодвол миний саяны идсэн гурвыг бодвол дажгүй. Дажгүй. Одоо энэ базилик базиликийг би юунд ашигладаг байсан бэ гэхээр би аймар их будаатай аварганд аймар их хийдэг базиликийг. Энэ нэг юм эм шиг үнэртэй юм. Мөр яг эм шиг үнэртэй юм. Нэг юм ханиад. Төгс үед нэг норов долоо молоо байдаг шүү дээ. Бүр яг тийм үнэртэй юм байна. За. За хоолоорой. Гэхдээ угаасаа яасан ч ярваахаар байна уу? Худлаагаас ярваа шүү. Энэ болохоор нэг юм сонин. Нэг юм амтгүй биш хэрнээ үнэр нь аймар тааламжгүй юм байна бүр. Нэг юм амт бол байхын хувьд байна. Гэхдээ үнэр нь бүр аймар worst бүр. Йоо, 10-аас базилик 10-аас 7. За дараагийнх нь бид бүгдийн буузандаа хийдэг гонь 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 Монгол гонь Монгол гонь Монгол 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 гонь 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 гонь. Илүү өргөчүүл яа юм уу? Шууд залгичдаг, шууд бөөлждөг юм болов уу? Эний хэдний танил амт байна. Яг нэг буузнаас иддэг. Энэ дажгүй. Энэ угаасаа бууз муусанд аймар хийж иддэг байсан. Тэгээ яг нэг юм зүгээр мэдрэмж саяны ингээ халбагдаад идэж байгаа мэдрэмж яг нэг буузанд аймар их гоньд хийгээ яг тэр аймар их гоньдтой буузанд надад таарсан юм шиг л мэдрэмж төрлөө. 10-аас 9. Next крахмал. Цардуул. Йоо, нэг юм гурил шиг өдөж та харж ирсэн үү крахмалыг? Тэнийг одоо бүгдийг идэнэ гэж байхгүй. Энэ нөгөө нэг нүүсэг Ийм нунтаг л уудаг. Яг ийм нунтаг л ууж байгаа юм шиг шаашин бүр аймар. 10-аас 3. Don't. Next куркума. Будаад хоргоонд аймар их хийдэг. Ойрд би бүр энийг бүр ингээ уйдтал идэж байгаа зөв. Гэхдээ мэдэхгүй. За шууд. За энэ бүр аймар их тавьсан шүү сайн хар даа. За ямар ч кат мат авахгүй шууд ам руу байлээ. Миний сүдийг хардаа санаа. Энэ бол 10-аас бүр тэг. Бүр хасах 100 бүр хасах авраа бүр авраа лос бүр chopped бүр юу гэдэг энэ бүр аймар шиг бүр disaster бүр. Next. За энэ бараг хуурын амтлагч нарын хамгийн last нь хамгийн сүүлчийн хуурын амтлагч нараас дараачаас нь бүр аймар шийднүүд орж ирэн. За манай тийм өмнөх бичлэгэн дээр орсон butter chicken-ий амтлагч байна. Энэ гэхдээ яг л юм butter chicken үнэртэж. Бүр яг butter chicken үнэртэж. Аа. Энэ бүдэд аймар халуун нот байхаа. Тийм байж аймар халуун нот юм. Аймар халуун нот юм байна. Йоо. Йоо. Аймар халуун нот. Йоо. 10-аас 1. Аа. Би ийм сүг шууд ингэ уусч. Яа. Энэ бүр ихтэй аймар ийм аймшигтай амттай гэж бодсонгүй бүр аймар халуун байгаа юм бэ fuck. За next. Red chili powder. Бас butter chicken-д ордог. Энэтхэг амтлагч. Энэтхэгт угаасаа аймар халуун ногоотой байдаг шүү дээ. За шууд. Ард займаг авъя. Үхлээ. Газ доош бу займаг авч бүр аймар. Ам гарыг. Одоо дэлгүүр гарах чинь бүр аймар бүр ёо. Би бүр яг тэсэхгүй байна. Бүр шүд бүд янгид л. Йоо. Энэ хэд яах? Йоо, манай энэ ДОТ-ын дэлгүүр. Бүгд нь луйварч байгаа, fuck, бүр 5800 юм байхад 6500 гээл зарчиж байгаа байхгүй юу. Тэр нэг кассан дээр нь 5800 гээд гараад ирчээд байгаа чинь бүр. Дааж байгаа нь ready. Энийг бараг хаях болсон байхаа. Хугацаа нь дууссан. Йоо, энэ бүр аймар үнэртэй заяа, бүр хоол шид. Энэ нөгөө нэг юу байхгүй юу? Нөгөө цагаан сараар би нөгөө юу зарсан шүү дээ. Хөршний наалт. Тэр үед надад нэг хөршний наалтаа нэг банд энийг бартарсан юм. Тэгээ би бараг нэг л удаа идсэн баг. За. Энэ бүр үнэхээр гамшиг амттай, fuck. Тэгвэл тоос. Энэ 10-аас бүр 3. За 3. 3 за 5 5. Аялаа. Next. Гочужанг. За, энийг би бүр аваад нэрээ бараг 4 5 сар болж байгаа. 4 5 сар биш маа. 2 2 сар болж байгаа. Нэг задлаагүй. Одоо задлаа. Fuck, задалсан байдаг шээ. Йоо, задалсан байдаг нас. Гочужанг бол нэрээ гайгүй шүү дээ. Энэ бүр халбага долоо бийгүй. 10-аас 10. Энийг би угаасаа аймар хэдэн сангимсаар мангимсаар зэрэг ингээ яг ингээ тавиад бүр будаан дээр тавиад бүр нялаад бүр ингээ угаасаа гоё. 10-аас 10. За, next. Томатны paste. Maxer Quality Product. Без крахмала. Энийг би өстө нэрээ үнэхээр түүхээр нь идэж үзээгүй. Лавдаг юм шижиг амттай байд. Гэ шижиг нь нэг ямар ч гоё л биш. За. Тэгээ бүр яг нэг юм нөгөө хоолн томатны паст тэгээд нэг юм бүтэн уусаагүй багт нь амссан яг нэг юм амт байдаг шүү дээ. Бүр яг юм амт. Гэхдээ боломжийн 10-аас 8 бүр саяны эдийг бодвол бүр хамгийн юм зөөлхөн залгиж болохоос би нэг үх нэг энийг идэх юм бол би бүр батны идээр бүр ингээд аймар happy байхаар бүр энэ бүр за өнөөдөр E-Mart орсон байхгүй юу? E-Mart руу ороод би нэг ямар амтлагч авах вэ гэж бодож байсан чинь тэгээд ийм амтлагч нар ингээд зардаг шүү дээ. Хэмжээнээс би бүр ингээд баахан юм авсан за. Тэгээ бүр миний амьдралдаа харж исэн хамгийн том кимчи бүр. Харал та. Бүр миний нүүр шиг байгаа шүү дээ. За, шууд. Аа, good. 10-аас 10. Нэм чинжүү. Энийг би бүр аймар их авчихсан за. Тэгсэн чинь аймар их авчихсан чинь яг л авсан юм. Ингээд ийм артаас ийм амт авахад доор хаяж 50 грамаар авахгүй бол өгдөггүй. За, энэ ногоон чинжүү. Ээж үзье. Яа, бэлээ. Хөгийн юм баас шиг юм би бүр ингээ баас идэж байгаа юм шиг. What? What the Үгүй би баас идэж байгаагүй л дээ. Тэд яа нэг юм бүр үнэхээр баас орж байгаа юм шиг. What the fuck, би яг баас идсэн болчлоо тий. Next. Next, next, next. Энэ зүгээр дүп. Энэ дүп. ажиномото дүп. Энэ аюул дажгүй. Нэг паста чидэн. Манай яг нэг юм тийм шивтэр амттай тайм. Яагаас нэг юм балиар. За, энийг би бүр ингээд жоохон байхдаа аймар дуртай байдаг байсан. Тэгээд гэрийнхээ ерөөс авч өгдөггүй байсан ингээд наа чи ингээд хятадын заваан юм гээд. Тэгээ би ингээд зах мах орохороо дандаа ингээд юм авах юмсан. За зин хятадын юм дөө, тэгээ гэрт энийг бид ганцаараа идэх нь хайшин нууцаар гэж боддог байсан. Одоо яг энэ бүр жоохон байхад яг юм байсан бүр. Тэгээ бүр байт бага амт. Nice. Энээс 10-аас 10. 10-аас 100 ч юм уу. Энэ цагаан гаа гэсэн. Цагаан гаа бол угаасаа дангаараа үнэхээр заваан амттай байхгүй юу? Тэгэнгүүт үнэхээр байлаа шижин амт байна. Яг цагаан гав буюу яг цагаан гав буюу энэ угаасаа л цагаан гав юм байлаа байхгүй юу? 10-аас 1. Ягаан цагаан гав гэж. Яа, миний бүр ингээ бүх юм улаан байдаг нас ингээ улаан юутай подволктой улаан өмдтэй арын гэрэл бас юм улаан тоонтой миний дотор бандаашаас Би бүр шиж юм уу? Чихэн амттай шижингүй. Цагаан гаанаас чихэн амтагчнаа энэ носын амт амтагдангуу бүр No, бичиг. Яа. За хамгийн last бүр энэ бүр хамгийн үнэтэй бүр шийд бүр 50 г нь 6964 69 зар эхэлж байгаа 6964. Энэ юу гэж бодож энэ бүр загас. Йоо, энэ бүр бүгднгийнх нь дараа загас бүр хоол шид бүр за энийг нэр энийг бүр хэзээ ч битгий. Битгий. Don't. Яа. Яа. За боли. Бичлэг угаасаа дуусаа. Энэ битгий дээр. Guys, гуйж байна. Энэ хилэн 120 мянган төгрөг. Битгий ид бүр. Энэ 10-аас бүр хасах саяын бүр ингээд тэг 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 бүр хасах руу. Та нар миний энэ хавийг харах уу? Бүр аймар яа. Одоо нөгөө зайрмаг маань ингээд энэ саяны хав маань ингээд нартаа аймар. Бичлэгтээ хамт байсанд баярлалаа. За bye. Bye bye bye. Өө нээрээ энийг ерөөсөө хийж чадсан юм биш..